жолоочийн хариуцлагын даатгалын энэ суур зарчим нь жолооч нарын эрх ашигийг хамгаалж хөрөнгөлийг баригдуулахаас гадна зам тээврийн энэ ослын нөхцөл шалтгааныг бууруулж тодорхойлж бууруулахад дэмжлэг үзүүлэх ёстой. Угаасаа энэний зарчим нь үжил санааны ийм байх ёстой даатгал юм. Ашигын төлөө байгуулга бол энийг одоо хийж боломжгүй шүү дээ. Яг хилцүүлгийн явцад оролцоог нь хангахгүй л дээр боломжтой. Гэхдээ дангаараа бол хяналтгүйгээр ингэж хийх боломжгүй. Одоо ашиг орлого гэж ярихад эхнээсээ ингээд худлаа ярьж шүү дээ. Энэ даатгалын холбооны тэргүүн нөхөр болохоор 110 төгрөгийн зардал гаргаад 100 төгрөгийн ашиг олдгоо гэж телевизээр ярьж инлээ. Өтгөхөөр ийм ашиггүй алдагдталтай. Дорж хаан тгшүүн алдагдталтай гэж ярьж байгаа. Гэтэл санхүүгийн зохицуулах хороо бол бодит тоо мэдээллийг танилцуулж шүү дээ. Тэгэхээр энэ даатгалын компаниуд нэгдүгээрт ашиггүй зардал нь их гэж яриад байгаа мөртлөө яагаад ингэж олон зуун сая төгрөгийг бүр хэд 100-аас давсан 150 түүнээс дээш мөнгийг одоо энэ хэвлэл мэдээлэл зарцуулж гişүүдтэй ажиллахад зарцуулж ингэж өөрсдөө ингэж зардал гаргаж яагаад ингэж ажиллаад энийхээ төлөө тэмцээд байгаа юм бэ? Даатгалын салбарыг хөгжүүлэхин тулд төр дэмжлэг үзүүл ёстой. Гэхдээ арилжааны сайн дурын олон төрлийн даатгал байгаа шүү дээ. Тэднэр дээрээ төвлөрөөд одоо бизнесийн үйл ажиллагаа хийгээд төрийн бодлогын дэмжлэг авах боломжтой шүү дээ. Тэгээ тэр нь бол эдийн засгийн зөв харилцаа байхгүй юу? Төвнөөс биш албан журмаар албадлахын аргаар хин нэгнээс бүр жолооч иргэд байгаа. Сая гаруй нийтээ сая 200 гаруй мянган жолооч байгаа. Эний 200 орчим мянган нөгөө тусгай чиг үүргийн хууль хяналтын байгууллагын хуулиараа жолоочийн энэ хариуцлагын даатгалд хамрагдахгүй. А сая гаруй иргэд бол хамрагдаад явдаг. Тэгэхээр яагаад заавал тэдний карманаас мөнгө авч аль нэг компанид албадлахын аргаар ашиг олгож өгөх юм? Тэгээ төрийн бодлого хэрэгждэг үү? Одоо төрийн оролцоог нэмэгдүүлэх дээр би бол эргэлзэж байна. Одоо энэ мөрдөж байгаа хуулиар албан журмын даатгчдын холбоо гэдэг үндсэндээ сан удирддаг нэг байгууллага байгаад байгаа. 26 тэрбум төгрөгийн сан удирддаг. Энэ бол одоо 2013 оноос 2020 оны 9 сар хүртэл нийтдээ 456 иргэдээс нөхөн олгор олгох тийм хүсэлт ирүүлсэн байдаг. Тэдний зөвхөн 240-д нь 554 сая төгрөгийн нөхөн төлбөр олгсон байдаг. Гэтэл нөө хөрөнгө нь 26 тэрбум. Хүү үндсэндээ арилжааны банкудаар энэ хөрөнгийг байршуулад хүүгийн орлого олоод ингээд сууж байгаа байгуулга байна. Хэрвээ үнэхээр энэ ийм эрсдэлтэй одоо иргэд нь хохироод байгаа тогтолцоо юм бол тэгвэл энэ сан илүү идэвхтэй эрслээ үүрээд нөхөн төлбөрөө гаргаж явах шаардлагатай. Одоо миний болгоомжлж байгаа зүйл юу гэхээр энэ эрүүл мэндийн даатгал нийгмийн даатгал шиг тийм тогтолцоо руу орчих үед тэр удирдлагууд нь тэр мөнгөдийг мөнгө хөрөнгөний арилжааны банкудаар байршуулад хүү тохироод хүүгийн орлогоор ингээд ажиллаж яадаг аль болохоор ингээд нөхөн төлбөр буюу зардал гаргахыг хүсдэггүй. Ийм л асуудал дээр би эмзэглэж байна. Тийм болохоор одоо энэ хуулийн төслийг хилцэхдээ аль аль талын маш анхааралтай сонсоод аль болохоор ийм баланстай доктортой ийм хуульбарыг гаргаж ирэх нь зүв баг шүү. Тэгэхгүй одоо эргэлддэг ч юм уу, шүүмжилдэг ч юм уу, асуулт асуусан гишүүдээ одоо ашиг сонирхын зөрчилтэй ч юм уу, одоо хиний их ашигын төлөө ажиллаад байгаа гэсний хардлт сэрдэл байгаад байхад бол үнэхээр таалагдахгүй байна. Тэгэхээр энэ одоо энэ холбооны үйл ажиллагаа дээр илүү анхааралтай ажилламаар байна. Яагад гэвэл ер нь бол энэ холбоо яаж тэр мөнгийг ямар зарчмаар, ямар дотоодын дүрм журмын дагуу тэр мөнгийг байршуулсан бэ? Ямар банкудаар байршуулсан бэ? Тэр мөнгө нь одоо яг баталгаатай алдаг байгаа юу үгүй юу гэдгийг бас мэдмээр байна. Энэ даатгалын компаниуд ч өөртөө тэр албан журмын даатгчдын холбоотой хураамж төлдөг боловч хангалттай мэдээлэл авч чаддгүй гэж яриад байгаа хэвгүй. Тэгэхээр хэрвээ тийм үнэхээр байгаа бол энэ одоо засаглалын асуудлыг бас шийдэх ёстой шүү дээ. Тэгэхгүй бол бас л одоо нэг мөнгө төгрөгийг байршуулсан төрийн одоо оролцоо нэрийдор нэг тийм л хүл асуудал болох гэдэг нь гэж би бол хардж байна.